агарын бохирдол хүүхдүүд илүү өртдөг үү? Газрын гадаргад ойр агаараар амьсгалах бага насны хүүхдүүд насанд хүрсэн хүнээс илүү хортой агаараар амьсгалдаг гэж үздэг. Тийм ч учраас газрын хөрснөөс дээш 15 см тутамд агаардах нарийн ширхэглэгт тооцнырийн агуулмж хэрхэн өөрчлөгдөж байгааг бид өнөөдөр химжинэ. Дэлхийн хэмжээнд 300 сая хүн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосон агаарын чанарын стандартаас хамгийн багадаа 6 дахин илүү бохир агаараар амьсгалж байна. Үүнээс болж жил бүр 7 сая хүн нас бардгийн 600 мянган хүүхдүүд юм. Бид утаатай утаагүй, салхитай салхигүй өглөө өдөр орой мөн Улаанбаатар хотын олон байршилд хэмжилт хийсэн бөгөөд бага насны хүүхэд насанд хүрсэн хүн хоёрын амьсгалдаг агаарын чанар нарийн ширхэглэгт тооцнырийн хувьд ердөө 10 орчим хувийн ялгаатай байна.